Зүгийн бурхтбац дуу сурагч төгсөж ширвэгаа барьж байгаа хамаг амтны өнгөрсөн одоо ирээдүйн мэргэн их хуйны чуулган дан байсан сэтгэлийг төрүүлээрэ. Namo chujue chide onrome dagaya chancho rinpo sangye machane Pumbo dinda dagye tamche layo purlo lana mibro korvarengul Nyangye dantunga ganshe dinda layo rovoy kundai peshe divyeche Alva shingye dulle shubra yanga dagye talmo rapchur salvarengye Changsala vatanga chenjaya shava tanga en cheso gira gulche solvage Kiva chunse dagi en chesava Hamche zovi janchu en chiraya ngoya Uma muga shira sambara sam Parambara maha shuddha sada bima bibu kide buzwa dara dara samyenda Awa dagi de hum pe soha Uma muga shira sambara sam Para para maha shuddha sada bhima bhibhu kide vuzha dara dara samyant Avadha gide hum phe soha hum amoga shira sambara sam Para para maha shuddha sada bhima bhibhu kide vuzha dara dara samyant Avadha gide hum phe soha yadrimge sujma gimej Sujim nambara dada dingya lamsa mibhi sujimge Sujim paro chenzo yishuvaya simche tamche devata Divya gyudan timpura gyuche simche tamche dungyel tan dungyelgi Gyudan talwa gyuche simche tamche dungyel mibya devata mitril vargyut Simche tamche nirin chadan nidan ral Tanyum danibra gyuran jili Хамаг амтын жаргалан хийгээ жаргалангийн шилтгаан лугаа төгөлдөр болтугай. Хамаг амтын зовлон хийгээ зовлонгийн шилтгаанаас хагцаг болтугай. Хамаг амтын зовлон үгүй амгалангаас үл хагцаг болтугай. Хамаг амтын ойр холд тачаах ба уурлахаас ингээд тэгс сэтгэлээр орших болтугай. Хамаг амтын жаргалан хийгээ жаргалангийн шилтгаан лугаа төгөлдөр болтугай. Хамаг амтын зовлон хийгээ зовлонгийн шилтгаанаас хагцаг болтугай. Хамаг амтын зовлон үгүй амгалангаас үл хагцаг болтугай. Хамаг амтан ойр холд тачаах ба уурлахаас ингээд тэгс сэтгэлээр орших болтугай.
чуулганы орон иргэн байр байрандаа заларлаа. Би хийгээд бислэх ёстой бурхад бүх юмс бүгд хоосон мөн чанартай нэгэн амт чанартай боллоо. Хоосон чанарын агаараас өмнөний бидний хүмүүс тарнийн гişилэн зүйл бүхнээр огторгын оронд түгэн дүмэрч дуурсаж байна. Би хийгээд бурхны оршихуйн чанар хоорондоо ялгал үгүй байдалд өөрийн сэтгэл сарны хот мандал басны дээр тарны нэгшгийн байдал огторгүй дурсах тэр юм утна тарны мөсгийн бичгэлсэн байдал бүхөр маши тарын мөнгөн мусалтан мэлсэн шунам дурсах мэт байгууллаа. Тэрэн төгс хувирснаас тунгаа мэл алт мэт бадрангүй өнгөд мянган дэлбний лимфо цэцгийн хүмүүсэнд ум маний бидний чимээг тарний мэсгүүд чимгийн байдлаар оршиж байна. Сар лимфа тарний мэсгүүд элбэндээс элдэв гэрэл цацран байх бөгөөд түүний үзүүрээс хязгааргүй олон агуул өгшөрмөн хүтгэн лагшин цэцэрч улмаар октрогын хөрөн бүгдийг дүүргэж бурхад буцадаа бүгдэд тахлын их үүлэн далай хувирснаас тэдгээрийг сайтарж тахлаа. Мөн дахлын их үүлэн далай хувилснаас аршааны хур бууж хамын орон тэргүүдээ хамаг амтны зовлонгийн галыг амьсууллаа. Тэдгээр амтд дээдийн амгалангаар цингээд аваалах шурмаа тутлаа. Ингээд бурхтын лагшин сэлт гэлийн хамт дахин жиж буцаад өөрийн сэтгэлийн сарны хот мандал лимфа тарины хэрхэсэлтэд оршлоо. Тэрэн төгс болсноос элдэв өнгийн лимфа хийгээ сарны төсгөрөн дээр би өөрөө худагдчих араасыг бурхны цагаан өнгөг мас залуу гэрэл цэцэрсэн бодолд хөвлөн услоо. 11 нүртэй гол нүүлэн нүүрний цагаан баруун нь могоон зүүн нь улаан түүний дээдх голынх нь могоон баруун нь улаан зүүн нь цагаан түүний дээдх голынх нь улаан баруун нь цагаан зүүн нь могоон тэдгээрийн мэлмийг бүмний бүтхийгээд нөгийнх нь нүрэндээ мишилцэнгийн түмлэг өнгөд түүний дээр нь дошгон нүрийн өнг хар уруулан нүлттэй төгс дошгон дүртэй 3 мм улаан шаргал үсийг дээрэн зангидсан түүний орой дээр амьдлангүй нүртэй улаан өнгөтэй өснөр лугаасэлт ямарваа чимэггүй ариун явдлын шинж бүтэн болсон өөрийн хоолой лугаа байна. Эхний 2 метрийг зүрхэн төс газраа залбирн нарилдуулаад хүслийг хангагч эрдэнэ барьсан миний баруун талын 2 төв метр эрэг барьсан 3 дахь дээд эрдэнэ өглийг билэгцэн чавж барьснаас аршааны үржил бүгд эрдийн өсөж ундаасхай тавлаглаа. 4 дахь метраар хөт барьсан байх бөгөөд зүүн 2 дахьаар алтан лугаа ашлуулаас эрт 3 дахь аршааны хөмөх 4 дахь нэм сүм барьсан байна. Үлцэн 992 мөчин лимфан дэлбэн зөөлөн хийгээ дээд эрдэнэ өглийн өглийн чагжийг зохиосон мотор бүгдийн алганд нижгээд нижгээд мэлмэнгүй мотороодын дээш орой мөсөр хийгээ доош өгдөгнөө сүнс гэтэрсэн хөрөөдийн арсаар зүүн бүхий тохоон тарвасан хэвийн сонгос бүтсэн хөрмөчтэй эртнээр чимэглэгдсэн алтан өсөй сайтар ороосон миний дошгон нүүр тэргүүн улаан шаргал өнгөд өснэрийн эрхсээр чимэглэсэн амгалан нүүр тэргүүнүүд эрдэнсийн дитмтэй Эми Колайн чимэг, нүрний чимэг, өдрийн бүгж өлмийн чимэг, элдэв хэв торгоор бүтсэн баримтыг асаасан хийгээд цагаан өнгийн гэрлийг гадгаст цэцүүлсэн билээ. Миний гол тэргүүний орой цагаан өнгийн өн өсөг хоолойд улаан өнгөд А өсөг таалын төсгөө өнгөд хүм өсөг байна. Таалын төс сарны хот мөнгөлийн дээр цагаан өнгөтэй хэрэг өсөг байна. Om Bema Ngo Baba Ye Soha Om Bema Ngo Baba Ye Soha Om Bema Ngo Baba Ye Soha Талын хэрэг үсгнээс гэрэл цэцраад мөн чанарын орноос худалдаж арайсаг бүхнийг бухам бүсэдэн чулган бүгдээр хүрэлсэн бололтой зарж байна. Омарья дойге шура сабаре барам баджра самая за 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 хомон баммо. Тангарахтун бурхантай хоёр өвгөн боллоо. Дахин талын хэрэг үсгнээс гэрэл цэцраад аминдава бурхнаар голлон 5 язгуурын ашгийн бурхтын нөхөр сэлцлугаа заллаа. Om Benza Gula Sabare Bara Gara Gama Yamba Yandema Yambu Shpe Yandu Yambe Yangala Yenge Yenge Yende Nive Yende Yasham Do Yanda Yende Yasham Yasham
түнчлэн ажирсан бурхад бүгдээр надад илтгэл тавьсан хайрлан сонирхоо инчлэн сонирхол талбад тэдгэрийн талын тус газраас цэцэрсэн гой гармуу тэргүүтэй өхөн дөнгөрөөд ашаанаар дүрсэн бүгдийг бүгэн ялуусны шигшин үнэлэхгүйс ямар мэд тэнгэр нарав хойл өгсөн мэдэл тэнгэрийн ариун машинаар тэчлэн билэгшин хойл өгөө Он сарва да да га да га бекин га да самая шире ая ая Зарлигтгүй давших хүртээж бүх биеийг өнгөлээ. Хамаг хэр бүгд арилан Ашааны үйлчлэл нь бол бурхны орой төгс өмрөх бөгөөд түүнээс бол бурхны оройд багшийн мөн чанартай улаан өнгийн маминда ба магнит хөх өнгийн агшаа ба баруун чихний ард шар өнгийн градна самбава ард нь цагаан өнгийн байраа чана зүүн чихний ард ногоон өнгийн амаго сэдвүүд бүгд тэргүүнийг чимэлэн залгалаа. Он бэ ма та рэ тон пэ о ма са ба ва шу до сар ва да ма са ба ва шу до я ха Ахлын эдэс хоосон чанартай боллоо. Хоосон чанарын агараас 8 бүрэн үсгнээс 8 ихэрдэн агуу үжим сав гарсан дотор өн үсгэн гэрээ шингэснээс гарсан 50 үсгэн үлмээ сэрүү зүйл үсгэн цэцгэс хүжиж зүйл өмөрт үсгэн зоо гэдэй өвчин зэргэс чигрэх бөгөөд бүгд мөн чанарын хоосон гадаа зүйл байдлын ангидэс тусдаа үр үйл нь барагдашгүй ялхамжаар амлан харал болээ. Омаргамая хомом бадимая хомом бушбега хомом дубега хомом адагега хомом киндега хомнедега хомом шавдага хом Омарья дайе жара сабаре бара гаргамая бадимая бушбея дуб адаге кенде аниведе шавдая даде дуя Өөрийн талын төс газар дэх сарын дэвсгэр дээр Дианы бүтэд ба хэрийн үсэг заларч байхын гадуур тоолон уншиж байгаа тарны хэрхээ эргэсэн бүрэлмсэн байх бөгөөд тэр нь цагаан өнгөтэй уг тарны эргэс нар цаг өргөн бүрэлсэн байх бөгөөд түүнээс гэрэл цэцэрмэн өөрийн биеийн дотоод бүхнийг дүүгээд хилэн сүнгэл бүгдийг арилгалаа. Гадгаас цэцэрч буй гэрлээс эхний бүсэнгийн бурхтын хязгааргүй их чуулган цэцэрч ингэснээр хамаг амьтны хилэн сүнгэлийг ажиллаад удагт жарайскийн удагт байгуулаад дотгош хурж тааллын хэрэг үсгэн шинглээ. Namo Ratna Rayaya Namo Engariya Engena Sagara Hero Enjana Bohara Jaya Dadaya Gadaya Arahate Samya Samaya Buddhaya Namo Sarva Dadagadebe Arahate Beoya Samya Samaya Buddhebe Namo Engariya Ngawa Doige Deshura Mahasattvaya Mahagarunikaya Deyata Mumaya Dara Dara Diri Diri Doro Doro Hideva De Zale Zale Prasade Yogusome Yogusome Pare Gile Mele Chede Jalma
За та тарина уншинга ном ерхийг сонсороо. Тэгээд намаа дямбуу катанги хүү тэмээ чөтүү сүмэйнас. За өчигдрийн хөтлжсэн ном өргөжлүүлээд аяв. Үтэндээ дүтэ нэ чөтөн бивэхиний сэркэшэн бүгэнэж юм юундэн күнжиг цаваа индан кандэ индан кадэ хүүрмас. За өчигдөр ер буйны сад ингэдэг бидэнд ямар чухал зам уу эрдэм бүхний суур болдог гэдэг талаас нь тайлбарлаж ярьсан. Жазага дотанга ганге некавина тэнэ нам манор утом гивэхиний сэт тэнэ кэшмэнэс. За судрын ёс тарины ёс альны үйсэд байлэ гэсэн зам үрийг эндүрлгөө үзүүлэх буйны садан багш гэдэг бол хичнээн чухал вэ гэдгийг тайлбарлсан шүү дээ. За бодисадуу явдалд орох үед номонд бид бүгд амланг жаргалан хүсээд зовлон хүсдгүү бүгд ижилхэн. Дунгар тунд сөмөөдөн дунгар дөлөв мөр дүүс над дунгар мена замэд лодо ёри тиньена я дунгар юм яг гизүт бэсор чи дүүм дүүс. За бид хичнэ зовлон хүсэхгүй байгаа гэдэг боловч зовлон ирэх уг шалтгааны маш их хурадгаа гэдэг. Тэгэхээр зовлон хүсэхгүй байгаа мөртлөө зовлон ирэх уг шалтгааны үйлдэл яваад идэг. Аа лүд сөмгө юм дүү сүм юмгүй хэвэн дүү. Аа бидний би сэтгэлийн ха эрхэнд одоод за сэтгэлийн нисвансын эрхэнд одоод. Анаа чи самжи юм уу шиж дэвама гомбен тин шаан юурмас. Аа тэгээд санах юм нисвансын одоо сэтгэлээс өөр юм байхгүй үлдхүүлэл нүлэнд нүгэл хэлнэстэй үлээс өөр юм байхгүй болоод явждаг. Жан шоунд чаа гэн шоунд нэ. Тэгээд өөрийн зүгийг өөрийн гэсэн талынхан доо шунаад бусад гэсэн тал руугаа ууралсан. Мөн чагдаа гихэмэн чөрөнд тэнэ чижигдэг бамаад өмнө чанг уу яаэс. За иймэрхүү байдлаар хэсэгт нь шунсан, хэсэгт нь ууралсан. За ийм байдал гараад ирэх юм бол тэр үйлсүүд нь нүгэл хэлэнцтэй үйлүүд болоод хувирна. Жүдэг бамаад мадруу байан цатэнэ. Дояат дунгар мэрон сина чэба яныо дунгар маанг жаа дунгар дояата тиги юмиорис. За иймэрхүү байдлаар үлдэж байгаа үйлсүүд нь дан нүгэл хэлэнцтэй үйл үлдэгдэж байгаа учраас үр дүнд нь ойлгомжтой нөгөө хүсэхгүй байгаа зовлон ч хүсэхгүй байлээ ч гэсэн хурж ирээд байгаа юм аа. Тэгэхээр нараас тэр зовлон хичнээн хүсэхгүй байсан ч гэсэн тэр нүгэл хэлэнц хийсний үр дүн зовлон ирж байгаа. Дэван тоо юм тэмүүний жанг дэван жадан жуу дэватан нөгөө юмс. За тэгэхэд нөгөө тал нь бид нар амар амгалан хүсээд идэг хэрнэ. Дэван нөгөө юм дэви жүжүг. За амар амгалан хүсээд байгаа бол тэр амар амгалан ирэх үг шалтгааны нөгөө нь бүтээх ёстой үстэй. Чиг чамбаат зэваат чиг тэнэ я дошум шоо хийт ноца чиюуда чандэн сэрт тэнэ кэш мэш юмс. Тэгэхээр хасрахгүй энэрхүү за тэгээд ичгүүр сонжууртай байх тэргүүтэй шудраг байх тэргүүтэй энэ сайн талын сэтгэлүүдийг бид нар анхаараа авлага хийж явах ёстой. Нөө тэнэ я дэва гэдүүт мажуу байна. Дэва на я юу аюу марвас. За гэтэл бид нар энэ анхаараа авлага хийхгүй амраа мөлө ирэх уг шалтгаанаа бүрдүүлэхгүй л ингэ яваад байгаа юм чинь. Тэр хүсээд байгаа амар амгалан чинь хизээч ирэхгүй шүү дээ. Оо тэндээ энэ да ландорги ланжа карим ба дуржа карим ба ландор чинь юм болоо юм. Гэвэ хийнээс яадаг юм бэ? Өндөр тамжиг цава, намг цава, дэжиг цава. Оо тэ шаг юм. За ийм дос чухал байгаа учраас энэ бол авал юм аа, энэ орхил юм аа. Энийг авч хийж хэрэгжүүлэх хэрэгтэй. Энийг орхих хэрэгтэй, хийхгүй байх хэрэгтэй гэдэг ялгал авал орхилын ялгал салгалыг зааж өгж байгаа. Энэ дүрлэл амдуурлгүй зааж өгж байгаа буйны садан багш дэц гэдэг бол
эрдэн бүхний суур басан хачдан мөн юм аа гэв. Шүүсэдэн хийндэм нхи. Шүүсүсэ яагд шүүс дөрөн мөрөө саяад. Ламдон гэв хийний гэж мөрөөд маас. Тэгэхээр тухайн хийж байгаа үйлс маань ном болж гэнэ үгүй юу? За явж байгаа зам мөр маань зөв зам мөрөөр явж гэнэ үгүй юу гэдэг хин бидэнд ялгаа салгаж өгөх юм бий гэх юм бол буйны садан багштай эзэл юм. Шүүсэдэн яг уу маш хийв яана. За бид нар номыг хэрхэн яаж хийх вэ гэдгийг мэдэхгүй бол үгүй мабуу чи яа. А маш их хичээл шамдлыг гаргаад байгаа хэрнээ. Росон мабуу чи таа. А дээрэс нь бид тавар за зарлаг маш их гаргаад байгаа хэрнээ. Шамдлыг би бачараа мэдэмсэ. А сэтгэл санааны байдал дээр нэг айх төр өөрчлөлт гарахгүй. Мон цаам за шүүсэ яа дүндээ шүүсэ. Ахира пянтом мандуу самьяд тэнэ. Лохатийн юм та тэнэ юм гээд. За сэтгэл санаан дээр төгдөлөө өөрчлөлт гарахгүй ингээл маш их шаардлагатай. И төрөнг цаг хугацаанд зарцуулаад ингээд яваад хад хэсэг хугацааны дараа ингээд сонин боллоор чи ирээд эхлэнэ гэж байгаа юм. Тэгээд за энэ бурхны номч юу л болдоо гэсэн байдлаар ингээд хандаж эхлэв. Тгээс үлрэгэн бүр буруу үзэл төрөөд явчих юм аюул байдаг. Мода катан язон сэмдэ. Цэс саба пардона чаватан. Вот ди карнат нэ ялама кеч мо кэрчэн. Катан гозэрэс. За ингээд чигдрийн номон дээр энэ хойд зүрд төрөл тутамд хагас зүйл үгээ дагам барих дүн гээд багшаасаа хууль тавиад энэ гурван нөхцөл байдалд багш ямар чухал вэ гэдгийг үзүүлсэн. Ноо я та дээр канал энжин юм ба сүбжин чабл жүндө чигийн лавлен дэвтэр сам хин намач нос. За өнөөдөр улаан өмнө 68 дугаар хуудасны сүүлийн хоёр мөрийг уншихна. Хар цагаан үйл ямсуурах нэгт нари орц гарцыг хэрхэн гарын авлах талхидаг ёсыг санан санан багшийн дүрдмөө гэж. Канна лэжи нёмбас дүдгваш энэ дүб дүнгар юм би. Нэ дүггваш энэ дүб дэва юм би. Ати нёмбат сум бис. За энэ үгийн хин дээр хар цагаан үйл ямсуур нэгт гээд энэ юу гэж байгаа вэ гэхээр нүгэл хилэнцтэй үйл үйлдэх юм бол үрд үнд юм юм ирэх шүү. За буинтай үйл үйлдвэл үрд үнд юм юм ирэх шүү гэж. За энэ юу үрд үнд юу амсдаг юм гэдэг нэгт нари. Мон лендэ гиннам яати нёот хөөб жим чав жимдөө хийн гэдэг. Лендэ ча хийн чав хөөб хийн чав жимдөө лавд. Гадэс гэва канэл жог. Паажа гарэр, маажа гарэр, жумя гарэр, доя гарэр. Каналэнди хёбхин чавэ жумдо гэнэмгэ махива яна. Анда шуусиги ю чуусиги ю самьяцла гонда чуумтон ротуг юм. Тэгэхээр энэ хоёр мөртөө үгэс тулгууд энэ хар цагаан үйлийн үг амсуур нэгт нари орц гарцыг хэрхэн гарын авлах авахыг гэд. Тэгэхээр ер одоо бид нар энэ хийж байгаа үйлс маа нүгэл хилэнцтэй үйл үү эсвэл сайн үйл үү лөө. За энэ үйлчийг хийх юм бол үр дүнд нь юу гарч ирэх вэ гэдэг үр юм жижигхан үйлчлэгчсэн үр дүнд нь юу гарч ирэх юм гээд нэгт алийг нь авах уу алийг нь орхих уу гэдэг энэ орц гарс гэдэг юм аль үйлчлэг нь орох юм аль үйлсээс нь гарах юм хийхгүй байх юм энэ бүхдээ нарийн хийж хэрэгжүүлэх юм нэг лам багшил ялгаж салгаж танин хэлнэ гэр бид нар энэ нарийн орц гарцыг л сайн мэдж үлийн үрийг үлийг баримтлж ингээд явахгүй юм бол нөгөө ном хийгч номж болж чадахгүй юм аа. Карнал лендигийн жүндө чахин чавати. Ньома япуси хамаго байна. Тэнэ гева чаяла тонаа мэйби. Дигва чаяла хянаа мэйби. Нэжэ чува ин сэяцигла. Чингмал тяжу хи боко та зама хи бана. Чи тобанам гэ мэйдива. Асосо чосо дува жаала ни покап сау ин сэяби. Гацон мэдэн та тэнэ тэнэ жила мүл үтэн цаа шэмэд тэнэ чолан гонз. Эс. За ингээд нөгөө үл үрийн нарийн орц гарс буюу алийг нь хийх хэрэгтэй алийг нь хийх хэрэггүй ба төдийлөн айх тэр ойлгож мэдээгүй хүн бол одоо буйны зүгийн үйл хийхдээ баясгүй дуршилгүй. За тэгээ нөгөө нүгэл хилэнцгийн талын үйл хийхдээ нэг тийм гимшилгүй тоохгүй юм үлддэг. Ингээ болоод ирнэ. За ингэх юм бол ийм байдлаар ингэж явсаар байгаад нүгэл хилэнцтэй үйлийг санаа зоргоор хийдэг. За нүгэл бишээ буйны талын үйлийг
тэгж өө хичээл шамлал гаргаж хийх юм болоо. За ингээд л ирэх юм бол хүн амьдрал дээр хийж хэрэгжүүлж байгаа юм ингээ харахад бол нөгөө бурхны ном хийж байгаа биш, бурхны номч биш болоод үрээ явж байна. Чиний навын дэвсүүс гэва кандрэс дрэнгу лалын кандрэс дрэнгу дифа кандрэс дрэнгу мэ яхгүй кандрэс дрэнгу мэ дүгшаали тарба кандрэс дрэнгу сэма сэхийгэ лалын сэта сэхийгэ дэвдүд ламэй гаджи няжи латэн лугу инца чиний навын дэвдүн самхи нама чэн оос. За тэгэхээр сүүлийн мөрөн дээр хэрхэн гарын авлага тавьдаг ёсыг санан гэдэг те хүн төлөө багш нь яаж дээд номыг анхаар авлага хийх үү, яаж дэ буйны үйл шавдах үү, яаж нүүл хийсэнтэй үйлээ дэвжиж байх үү гэх тэргүй те амьдрал дээр хийж хэрэгжүүлэх хэрэгтэй юмнуудыг зааж өгөх, нарийнаас нарийн ялгалуудыг зөв зам мөрийг зааж өгөх нь бол ганцхан лам багш л юм аа. Тийм учраас тэр одоо ёсыг санан багшиг дүрмэг чазанга лендрин гэдэг нэм я чахи чавад нам дон шинэ гэдэг тэгвэл юм гээх хий нэм чай драл диг юрис гарийн сэн гараа тусам деван дөө дуган дөө юм нари дева гүлтэн юм гүрэ дуган гүлтэн юм гүрэ лендрин цөл хийд масуна дуган юм гүрэ лендрин цөл хийд сумайна цэндэ дон чама цаман дэти юм гүрэнта цен дэдан шима цомиг дэти дон нёб тэмни лавжа яб тэмни дэ гэвэхини ма ту мэ байта анэ я нэ я сам хин нама чэн гос. Тэгэхээр бид нэр зовлон зорчлонгоос гэтэлсэн гэтлхүүг олё гэж бодож байгаа юм бол за тэрхүү өндөрлөгт за эсвэл тэр үр дүнд ингээ хүрхийн тул бол энэ үүлийн үрийн нарийн боловсруулалтыг нарийнаас нарийн мэдэж өрхөх ёстойг нь өрхөөд нөгөө хийх ёстойг нь хийж за ингээд ёсчлийн юмж ижил тэр өндөрлөгт буюу үр дүнд хүрч чаднаа. За тэгэхэд бол тэнд очих тэр үйл үрийн нарийн ялгалуудыг буйны садан багш дээдсэл маш одоо нарийн ялгал салгаж бидэнд зааж өгөн шүү дээ. Тэгэхээр алийг нь хийвэл үр дүнд намглан гарах юм, алийг нь хийвэл үр дүнд нь зовлон гарах юм гэдэг нарийнаас нарийн тэр ялгалуудыг одоо буйны садан багш дээдсэл бидэнд ялгал салгаж өгөх юм аа. Тийм учраас бид нар одоо хүсэж байгаа амгалангаа үг шалтгааны нэм юм хийж болох юм байна. Хүсэхгүй байгаа зовлонгоо үг шалтгаан юм минь хорж иж байхгүй болох юм байна гэсэн тэр ялгалуудыг зааж сурах суу учраас тэр ёсыг санан багшиг дүрдмөө гэж. Тамис би цогон дуугар бүрийн жоо. Дэлэ тарми тавхи самхи лама тэнгос. За хизгаар үгүй сансрын гэндэн зовлон бүгдийн үг түүнес гитлэх гагц гарцыг санан багшиг дүрдмөө. Тамис би цонгаан саяа би мандус па корва саяа би тами би цонгаан саяа би намын тарми би. За энэ эхний үгэн дээр 69 дугаар хуудсны эхний бүлэн дээр биш хязгааргүй сансрын гяндан гэсэн үг байна. Тэгэхээр бид нэр энэ зовлон орчлонд байж байгаа энэ орчлон хилээд байгаа юм аа. За энэ нь зовлон дуусшгүй шорон гянда адил хий зөөрлж байна. Корвана кива зам гээ корва гоно дунгар гин жонгом цаа юмаас. Тэгэхээр бид нэр энэ орчлоо хорвоод төрхөөс ахуулаад төрнөө гэдэг нь өөрөө тэр зовлон одоо хийж байгаа гэж зовлонтой байгаа гэж зовлон дуусшгүй одоо мөн чанарт хувирчихсан юм. Корвали тарья юрмис ну тарья ю. За энэ орчлон корвали тарья ю энэ корвали тарья ю тав юрмис тав юрмис. За бид нар энэ зовлон орчлонгийн мөн чанартай орчлонд ингээд төрчихсэн юм бол энэ орчлонгоос гитлэж болох уу гэж асуух юм бол болноо. Энэ орчлонгоос гитлэх арга зам байна уу гэж асуувал арга зам байна гэх юм уу. Корвали тарья ю тав те чи цонган наны ньоя юмари тавжи тоо юмари те гэви хийний гэ дамам бахи латен тап телен юнгу инца аня я дели тарми тап хи самхи лама джейнос инис. За тэгэхээр зовлон орчлонгийн гендангас гэ төрөв гендэнтэй зөрүүлчлээ те. За эндээс гарах боломж бий юу гэвэл байгаа, гарах арга зам байгаа юу гэвэл байгаа. За энэ арга замыг бид нар дэлгүүрээ судалдаад авч болох юм уу гэвэл болохгүй. За энэ аргыг хаанаас олж авах юм бэ гэх юм бол зөвхөн лам багшийн үндэснээс л олж авч чаднаа. Тийм байгаа учраас
хизааргүй сансрын гиндан зовлонгийн үг түүнээс гитлэх гагцааргыг лам багш одоо зааж өгдөг учраас санан санан багшийг дүрдмэг. Мандус ба корва кора дунгаргийн жунгун юм ба. Тэлэ дэнэ дунгаргийн ранхи мандусо тэс хияк яж мөрөд бас. Тэгэхээр бидний хувьд бидний орчиж үе энэ орчлоо хорвоо гэдэг чинь зовлонгийн мөн чанартай юм. Зовлон одоо үүсэж гарч ирэх энэ их үүсвэр юм аа. Зовлонгийн их үүсвэр юм аа. Энэ төр үүсвэр юм аа. Бодож ойлгож явах их чухал. Тэний нийтүүд машина тэнэ сосоо чигдээ дунгаар дэнд юм яа, нацаа юм яа. Чи сосоо яа дживоо юм аа. Тэнэ чи памана сосоо чуу яа. Тэнэ кан. Анда миксэй кипо. Чи миси ба чи си дэ зум чи. Канги мо чэн. Тамо кора дунгаар гин раги ба. Ши ба энэ ко тэнэ чи гуа юм аа. Тэгэхээр бид нараа энэ орчлон зовлонгийн мөн чанартай зовлон гарах их үүсвэр өдр гэдэг сайн гэж бодож бичлэгдэг хүмүүс бол өөрт альва нэг зовлон бэрхшээл тохиолдоход арай тийм өө суйртай за аль эсвэл нэг сэтгэл санааны хувь амгалан тавиан байж чадах юм давуу талууд үүсдэг. Тэгэхгүйгээр надад октоос зовлон ирэх ёсгүй гэд анхаарасаа ингэ бодож сурцсан хүмүүс бол нэг явж яхад нэг зовлон өөр дээр ирэхэд түүн дээр тисэж чадахгүй юм айхтар нөхцөл байдал үүсдэг шүү дээ тийм. Жишээлх юм бол өөрийн эцэг их хүн өрөвч байд юм уу ямар нэгэн зовлон ирэхэд өөр нэг өөрт хизээж тохиолдох ёсгүй юм ингээд тохиолдож байгаа юм шиг хүлээж авч байгаа байдал байдаг. За энэ бол маш хэцүү нөхцөл байдал юм аа. Корбатан нэсон гэнээр бонгой юм уу хажаан гүн чим. Корбатан нэсон үнэ тарвай юм хажаан кепсан чим. Тэ корбатан нэсон үнэ тарвала ну сосугия ну адор чижмалон вазада туржате ну я давно я буч чигу чижим чуду ландор чижмалон я возим мало ландор чижмалон томи ландо геви хини дела ранди ландо геви хини гтуна тена корвада несон ги дунга ли чап ту чорту винза ди куни ги ду чезенже сия ну чаго тенжис. За тэгэхээр бид нарт ерөнхийдөө хоёр дүү урдум байдэ. Гурам муу заяагээд орчлонгийн зовлон ингэж зовхо эсвэл орчлон зовлонд орчлонгийн тойргоос гитлсэн гитлэхүй болох уу гэд хоёр зам байна. За энэ хоёр замын алинд нь очивол ашигтай вэ гэх юм бол мэдээж хүн болгон гурам муу заяагээд орчлонгийн зовлон хүсэхгүй байгаа учраас за тэнд бол гарцтай хад ингээд тэр хүмүүс гарцтай юм аа. Харин зовлонд орчлонгийн тойргоос гитлсэн гитлэхүй болох юм бол их олцтой ашигтай байна гэж байна. Тэгэхээр энэ ашигтай олцтой талын бид нар авахын тулд за тийм очиж тэр бүртгийн тулд яах хэрэгтэй вэ гэхлээр авал орхилыг л ёсчлийн хийх хэрэгтэй юм аа. Хаях ёстой юм аа, хаях авах ёстой юм уу, хийх ёстой юм ёсчлийн хийх. За тэгэхэд энэ авал орхилыг бид нарт ямар нэг алдаа мартахгүй хэн зааж өгөх ёстой юм бэ гэх юм бол үений садмын багш дийц юм аа. Тийм учраас өнөө орчлонгоос гэтэлсэн гэтлгүй олох бидэнд ашигтай тустай энэ зам мөрийг андуурлын дүрлэгээ зааж өгөж за бидний энэ зовлон орчлонгийн зовлонгоос гэтлэх за ийм арга замыг зааж өгч байгаа учраас эрдэм мөхнөөс ачид багшийг гэж гарч байгаа юм аа. Цэндиг гэж зэгүүд нэ мартэс чэнэж нэг үү кадиш мөцгий юм. Тэнэ тэнэ гэнсон энэ гэнсон до корвали тарна тарвэ дэва чэя сэнэ тэнэ тэнэ кадиш мөхий мас. Тэгэхээр бид нар энэ амьдралд өөрт нэг хоол унд өгсөн юм уу? За өөр бусад байдлаар тусалж дэмжсэн хүнийг надад их ачтай хүн шүү гэдэг ачигын санаад явж идэв тийм. Тэгэхээр энэ насанд нэг юм хоол унд тэргүүтэй багсаг юм өгсөн хүнийг тэгтлээ их ачтин гэж бодож байгаа юм бол гурам муу заяагээд орчлонгийн зовлонгоос гитлэх за тийм одоо аргыг зааж өгч биднийг гитлэх тийм ач тусыг үзүүлсэн хүнийг бол бидний ач тустай гэж дүрдэн хилээд авах бараг шаардлагагүй зүйлтэй. Танда танги диартэс я тахи талонц яваа янас. За ингээд саяных дээр жоохон нэмээд ярих юм бол ямта нэрүүн нэн танда жоон нэва сэж туга. Ямта нэрүүн нэн тата фон нэва. Тэли чөм чам хин сам зулама джено сэя. Тэ кэн бо мэйс. Мо тэ каза тэ тэн лэ. Мо тэ чэ лэ юс дугас.
гаан л хийсэн. Гаан чи юу дээ гэж. За тэгээд энэ 69 дугаар хуудасны 1 2 3 дахь энэ мөрийг яриаг орхисон байна. Хацаан ди жоо дээр чи юу сууя. За өмнөх номон дээрээс орхисон юм шиг байна. Нямтаа нэг руу нэ татар хуула нэв. Тэлээ чөө мичээс самхин лама трен ус. За энэ дэр октргүй даяар гасанд их боснууд аимшигт сансрын далайн төв унсаар нэрвэгдэх авир ёсыг санан санан багшиг дүрдмөө. Дингүнийн гараа зүйл дэмба дэнчан шаады юрдаасы. За энэ үгэн дэр гарч байгаа утга бол маш үннийг үгүүлж байна. Нямтан энэ рүүнээс татан хонгон нэвасы юрдаасы шаады юрдаасы. За энэ нөгөө их боснууд аимшиг сансрын далайн төв унсаар нэрвэгдэх гээд за энэ бол яг бодит үний юм. Тандан гэж зинява ядан тэр нэг сонсон сэнтик таатай бачи гэхмэд дээр нөгөө зан үйс лагу юмас. За бидний одоогийн хандлага маань ямар байгаа вэ гэхлээр оо энэ одоо адгуу самтэн за энэ эдгээр одоо муу зэйн амтэн гээд нөгөө муу зэйн амттай нэг юм өрөвдөлттэй хэцүү нөхцөл байдал байгаа юм шиг бодоод өөрснөгөө болохоор хүн болоод төрсөн амглан заяанд төрчихсөн тэд нараас юм да ингээд дуслаа гэж бодоод байж явж идэв. Надад нэг дэлгүүрээс амтдаг юм. Оо тандад ч юу юм сам сам чи гэдэг так бат темож юм надад нуур шаард юм бас. Тэгэхээр бид нар хүний төрлийг олж хүн болоод төрчихсөн амглантай за энэ амглантай байдал маань маш удаан юм үргэлжлэх юм шиг бидний баттай оюуныг өөр өөрсдөө үүсгэж гисэн явж идэв. Явагт дэмэг горжи юурис 7 дугаар одоо далаа өгшийн гүрд дуусал байдаг. Шинэ кэжи зам юм домоор юм. Кэнэ кэжи зам юм домоор юм. Кэвэнэ зүгэ кэжи зам юм дуу ачам юм. За төрсэн цагаас ахуулаад нэг ихэн их шинжд суух чөлөөгүй гэж гардаг. Оо тэмэг шидаа хэнжээ тууд ансар жижигнэс. Шидаа хэнжээ жоолта юунаажи кахи нэ кахи жижигн. Та пандам наши юу юу. Өхлийн эзний өмнөөс төрснөөс ахуулаад нэг ч агшин хүлээх юм зов ирэх байхгүйгээр өхлийн эзний өмнөөс ирчээрэ одж байна гүйж байна гэсэн утга. Зарим нь өмнө зарим нь ингээ ардмаар гарсан ер нь нэг бүхэл рүү байна жагсаад явж байгаа гэсэн утга. Сумбосоо юм. Чими намшин ла чи ма сумбо и лавд лавг ду. Чима мтав нон лам ха юг дан юг зим. Тэгэхээр би одоо амьд сэрүүн байна амьдэрж байна гэж амаараа хэлж байгаа боловч энэ нөгөө үхэж одох тэр газар луга за эсвэл бүхэл рүү байна яг замда гараад явж л байгаа шүү дээ гэж гарсан байна. Нээсэн суран чи би намшин дэ чо мы сото та я гинэн чи нэшэн мата сусэса чи чи дом тим тэн аги чаад ёо нэсэн аа тэгэхээр нөгөө амтэн одоо бөөний газар те яг алуулах газар зугаа нөгөө хөдөлүүлээд тэр алуулах газар зугаа нөгөө алхах тусам нөгөө хүл эргэлтгүй ойртож байгаа адил юм аа гэж жишээсэн байдаг. Карма си сон нэва компа чи гям нэва тэнд тэнд си нөгөө юу юм. Тэгэхээр чи тэр үед 1 минут өнгөрлөө гэхэд үхлрүүгээ 1 минут ойртчлоо. Нэг алхам алхлаа гэхэд үх газар зугаар нэг алхам аргад үхчлөө гэж ойлгож болох юм. Оо тэндрийн инвита дий нэг амла. Зиг чон чон юу сонгоно аа ярин чадаа. Цэмүүн мөн амар юм ду. Оо кэнжи рамна том ба. Тэг их сонди төй яламна зигтэй сонно. Лог тал лог тал жон се. Цэмүүн мөн амна я лома тин тин чин зуб дэ тон юу. Тэ наагийн чи жорно жопу цами гэвасаа чөп сэтүсмадан одоо чат юм юм барьис. А тэгэхээр нүүс дээр бид садуу явдлаар хүн өмнө дэр хав харанхуй шин нэг захилгаан цахад өнгөрөх мэд бид нэр бэлтгэл одоо бодтой хэсэг төгсгөл хэсэг нь буруулаа ингээд сайхан цогцолсон ийм буян бол бидэнд нэг харанхуй шин захилгаан нэг удаа цахад алга болж байгаатай адилхан ийм ховор юм а. Ийм бүгнийг бид нэр тим ховор бүтээж яана гэж альцсан байдаг. Тэгээд гэвэл нямчон нэн л таавс тэнд энэ гэвэл кадүүн нямчон. Анд дэхван кадүүн топч юм чаав юурис. За тийм нико одоо захиж байгаа захилгаан шиг ийм ховор тэр сайхан бүгнийг үлдэж байгаа учраас буян маань ийм одоо хүч дорой байна. Ерөөхдөө буян баг байна.
харин хажууд нөгөө нүүл хилэнцүү үйлээ байн үйлдээд хүч төвлөрүүлээд байгаа учраас нүүл хилэн нүүл хилэнцүүл бидэнд нөгөө уян солдороо байхад хажууд нь хүч төвлөр нүүл хилэнц байгаад байна. Юунд хийд үн насон ана жири лсон юу чи шүмүр хийс. Тэнтэн сэтэн ламсан рошон жоо. Мөн нэг үтэн дэшаг. А мөн эрдэм бүхний суур номон дээр бол амби усны хөвслөнгөө адил гээд усны хөвстэй зөөрсөн байдаг шүү дээ. Энэ бол яхаар бүгдэд үнэн. За бид нар нэг жоохон одоо шалтгаан нөхцөл ингээ бүрдгээд л бидний амби сүмдэх юм магадл байдаг. Тэг гала дэндро төвийн үг гэва маад. Энэ яа гэндро чи яг юу дэг баша. Рэв дэн сууан гамаад. Ламсан тэнэ кэчэг шэг тэнэ нэгэр чиэг үйрэн. Тэнэ дэн нямтан нэ хун нэ су татхрон лэ нэ ба. Сэнэ я хун матан нэ мэг тэнэ шаан нэ лээсэ. Тэхэр үхэн дэ тим амархэ юм бол бид нэр намдэр чэх хугацаанда нүгэл хэлэнцтэй үйлэл ингээ байнг ингээ үйлдээд за буйныг хөгжүүлэхгүй эсвэл нөгөө буйна юм хүч дорой сул дорой ингээл байлгасаар ингээ байгаадах юм бол нэг мэдхэд нөгөө жижигхэн шалтгаан нөхцлөөр үхэж одлоо гэхэд нэг хэсэг хугацааны дараа гэхэд л муу заяанд нөгөө яриад байгаа муу заяанд очиод төрсөн явж байгаа юм шүү дээ. Жожог насон ана хирэс. За энэ үйс дээр бас бэцаад явдал орох юм юм юу гэсэн мэ гэхэлээ. Машин нэрөө рантиаг юм эс ингэ дихва цав шимбол дээр тэрэнэ сахби мазун. Энэ лава янас. За би үхэж одоод 3 муу заянд төрөх шаардлага байхгүй. Ягаад гэх юм бол би тийм айхтар том нүүл хийсэн үлдээгүй шүү дээ гэх юм бол. Кэшиг чижи дихва ян нэрван нам тийч юна. Том исаад дихва гэн. Энэ нь нөгөө муу шиг. Чаж усан бала согой. Жиг газа тэбар шинэ. Жиг чонжуу чи катан кэжиг зэтзамги кэжиг катан я диги. Нэрван нам тийч сун дуас. Тома миван саа. Тэгэхээр би дэшаа яваасан. Нэг ромадан, дэндөр мөндөр нам боёхоор яваа. Яасан юм бэ? Тэгэхээр би цатуу явдлаар орхон номон дээр юу гэсэн байдгүй гэхээр би цатуу тэргүүдийн нэгэн одоо бодгалд за нэг одоо буруу үг хийсэн үүлээрээ за нөгөө амлшгүй тамд очиж төрнөө гэж гарсан байдгаа. Нэгэн одоо бодгалд за ийм үйлдэл гаргаад тэр амлшгүй тамд очиж төрж байгаа юм бол бид нарт тэргүүшгүй цагаас ингээ хураагаад ирсэн нүүл хилэнц чинь одоо байж байгаа шүү дээ. Тийм учраас тэрний одоо үр дүнээр одоо муу зэнт очиж төрөлгүй яах вэ гэсэн байдал гардаг. Муу тэмдэг дүндик бацаав шиг болсан бол чижиг кин мөсөгөн рого марэ ямиг курваат дэ бада чиг ген чаддоо шиг бада курваан дэ бана соо тэндэ шиг байна. Дүндик бацаав шиг сав. Тэгэхээр бид нар одоо том нүгэл хилэнц үлдэхэд заавалж гоо нэг хутга бариад хүн алах гэдэг явах шаардлага байхгүй. За бидний энэ өдөр тутамдаа гаргаж байгаа хандлагууд, за бусдад атаарах гэж байгаа бусдын элдвэн зар, одоо хочилж тайлбах, эсвэл муудал, муулах, муу шахах тэргүүдээ эдгээр үйлшүүлж нөгөө хангалттай, аимшигтай муу үйл бол чадна шүү дээ. Одоо тэлий ч би чагсаа яах вэ? Ландор шинж малон энэ нэг тэлий ч төв. Энэ ландон гээ хийнийг тэнгийн цаг савис намтэноос ялгэрлээс за иймэрхүү муу сайн шалтгаан нөхцлүүдийг бид нарт таниулан одоо сургаж байгаа ачтан болох юм бэ гэхлээр бидний буйны салан багш дийц байдаг. За тийм байгаа учраас нөгөө энэ нөхцөл байдлуудыг бид нарт таниулдаг. За энэ ачийг нь санан санан багшийн дүрдмөө гэж гарч байгаа юм аа. Одоо тэрийн жоо гэнэ говиндас. За ингэ доошоо гоёв. Жижонсон цо лонд качам нямдан маге хонгин нарвин онд сам жилама тэнгос. За 69 дугаар хуудсны 3 дахь мөр нөө төрөв явж исэн хэсгээсээ за октргүй даяар гасланд их боссонууд аимшиг сансрын далайн төвд унсаар нэрвэгдэг авир ёсыг санан санан багшиг дүрдмөг. Аа жиг сурунга дунгарсан бизолам мевандар анна я корва дунгар ги жансон нола сосо мути май төрвэ кадэм сунжен тамжи тэнэн лонг ги дунгар на со ньон хим би ги ти нонсор сам не ан тана ма чинс ес. За энэ удаа энэ багшигаа одоо
багшигаа одоо ямар тохиол дүрдэн одоо санахгүй гэхлээр бид нар их болсон 6 жилийн амьтан гэж уншилганда гарч байгаа тийм. Тэр их болсон бүхэлд амьтан чинь энэ октруугийн даяар гаслан одоо аимшиг сансрын далайн төвд унаад нэрвэгдэх, зовлонд нэрвэгдэх. За энэ байдлыг бодоод багшигаа санан дүрдмөө. Сандиг гомтогно шаншуусан. Тэнэ тони то ихэн тавхи сүмрэл энэ тийм үү. Ани чаашу уусам саяат э дунгар гүнэ ням да уусам жанам бий. Нинжэд чаашу уусам табл тэнэ. Ани я курбан гөрө сиг үү үүтэ нам манон ат гүвэ хин дунга маран гүнза. Ани я сам сива нама чэнос. За ингээд тиймийн төл мөрийн 3 ирхэн гүнзгий 2 зэргийн дадал төрүүлгүй сэтгэлийн үндсэнд төрхийг багштай эзлэх тун гэдэг. За энэ дээр бид нар саяны тэр их болсон 6 зүйлийн амьтан за энэ орчлонгийн зовлонд нэрвэгдэж байгаа. За энэ байдлыг ингээ бодоод за тэдгэрийг тэр зовлонгоос гэтлэхийн тухайд бид нар гэгэрсэн бурхны хотгыг олох ёстой. Гэгэрсэн бурхны хотгыг олоход нэг талд нь бүдэн сэтгэл нөгөө талд нь хоосон чанарыг унсан билэг хоёу. Энэ хоёрыг одоо хөвжүүлж бид нар гэгэрсэн бүхний утгыг олж энэ их болсон зовлон нэмлэн шаналж байгаа. За эдгээр амьдтыг зовлонгоос нь одоо гитлэгнээ. За тэгэхээр тэр бодис сэтгэл гэдэг юм чинь тэр амьд зовлон зовж байгаа зовлонтой нөхцөл байдал байж байгаа тэдгээр амьдтыг нэгүсгүй одоо сэтгэлээс асархуй сэтгэлээс л бод сэтгэлч одоо ул болж гарч ирж төрөн шүү дээ. Тэгэхээр тэрхүү амьтдын гурван муу заяаг энэ зовлонгоос гэтлэхэд зөв зам үрийг анхаараа авлага хийж дадуулж ижил тэр муу нөхцөлөөс гарч чадна. Тэр лам карибын нямлын сигүүлсэн нь тэр лам цосон даже ми сам юм. Цорой дюлатева лам ишинжин нөхөөс. За ингээд тэр муу нөхцлөөс гарахад зам үрийг ёсчлон одоо явж яж гарах хэрэгтэй гэлээ. Тэгвэл ямар зам үрийг ёсчлон хийж хэрэгжүүлж яж гарах юм бэ гэхлээр тиймийн тул мөрийн 3 ирхэм гээд гүнзгий 2 зэргийн дадал тойруултгүй сэтгэлийн үндсэн төрхийг багштай сэтгэлэх тун. Намцоосон дүнгийн жоон шансом яантав та атсумрын вас. Айн тиймийн тул мөрийн 3 ирхэм гэж байгаа 3 ирхэм нь юу вэ гэхээр орсонгоос магад гарах үн сэтгэл бодийн сэтгэл холсон чанарыг онсон бэлэг оюун гээд энэ 3 юм аа гэдэг нь харуулж байгаа гэдэг процентийн мэдэн хийм нам дээр нээс айн бэлэг параметрын одоо номонд гарч байгаа зам мөр бол энэ юм жимни самос энэ санга дуржит гэдэг нь тийм нэг нам яг энэ юм нэ мижичевэ жим дуржи зон жим сэтгэл нээс. За тэгээд энэ мөрөн 3 ирхэн гэдэг нь саяны одоо судрыг ясан да. За гүнзгий 2 зэргийн дадал гээд энэ гарч байна. За энэ нууцгүй нууц тарьны ясан бухам болох ямар зам мөр байдг вэ гэдгийг тодтогч өгж байгаа юм шүү. За тарьны ясан доод энийг гүнзгий үүсгэлийн зэрэг төгсгэлийн зэрэг гэж нэр томьёогоор хэлдэг. За ингээд дээр гарсан эдгээр одоо зам мөрүүдийг дүнгэж сонссон ч юм уу тэр төдийгөр биш бүр амьдрал дээр хийж хэрэгжүүлж анхаараа авлага хийхийг эдс тэтлээ гэж байгаа юм. За энэ дээр тавхан анзаарч байгаа энэ төрүүлтгүй сэтгэлийг үндсэн төрхийг багштай эзлэх тэтлэг тун гэж байна тийм. Энэ төрүүлтгүй сэтгэлийг үндсэн төрнөхөр яг юу гэвэл тухайн тэр зам мөрийг ингээд бислэхээр ингээд гайгүй үр дүн ингээ өгөөд өгдөг тийм. Хийж хэрэгжүүлж ингээ бислэхгүй л үр дүн нь гарахгүй ийм байга тохиолдол ийм тохиолдолтой биш. Бислэгсэн ч бислэгаагүй ч ингээ үргэлж юм. Тэр юм одоо үр дүн өөр дээр гарч идэг. За тийм болохыг багштай айдас дэдлээ гэж байна. Тэгэхээр энэ ийм болохдол лам багшаас өөр айдас дэдл чадах бодгал байхгүй. Тарвиг компани тоо бана сба корбана ийм юм ингээ жонгуу
نجوم لو تيكو جاغو يوينتا كيو جاغ نجوم سامي ترميتن ساسينش ما تنلفسن تيجي بيو تومرشين ميتينس ингээд бид нар орчлонгоос гитлсэн тэр гитлхүүг олж амар амгалан олё гэж байгаа бол энэ орчлонгоос үйлсэн сэтгэл заавч үйлгэлээд нь төрөх хэрэгтэй. Тийм байгаа учраас хүчтэй хатуу магад гарах сэтгэл тонилхын хуурай газар мөн тул нэгэн үзүрт буруу сортлыг бүтээх үед хичээхийг айдас тэтлэх тун. Энэ насанд шунаад ивэл номч биш. Ашлын чунаадах юм бол магад гарах юм сэтгэл төрөхгүй. За зам тарва дөнгөр лоо юу байна? Корвал хийх юм бол доогор бада хийсэн дөнгөр. За ийм байгаа учраас орчлонгоос гэтэлсэн гэтэлгүй чухалчилж байгаа хүн бол энэ орчлонгоос үсэх сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй. Ой нэжон корвал я нэжон хюда гэтангуу юм. Нэжон юу байна? Танжорника цэла номын нила гом цэний нэг. Нэнжэмэн корми дунгарна Яонсан шименой дэдаркомби курви пинзона ямогэ дитэнэ янзэн кун тарва тонело чонна дэзэ нэжун кевала си ота тэдэги си саба корвала цэн дэдэнна сэндино янду шименой та тэдэси гогэ урва за тэгэхэр бидэн орчлонгоос гитэлсэн гитлгүйг олохын тулд орчлонгоос магад гарах юм удаас сэтгэлийг буюу өөрөөр орчлонгоос үүсэх сэтгэл гэж хэлдэг. За энэ сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй. Тэгэхэр одоо тодорхой сэдвүүдийг бодож бичлэж энэ наснд шунаад байгаа шунрууд ингээд буцаадаг. За тэгээд тодорхой сэдвүүдийг бодож бичлэж дараа дараагийн төрөл дараа төрөлдөө шунаж байгаа. Хойтын шунлыг гэж бас хэлдэг тийм. За үүнийг ингээд буцаадаг. За ингээд нөгөө өдршөний бүхэл цагт орчлонгоос үүсэх сэтгэл төрж байгаа тэр цагт энэ магад гарах үе сэтгэл маань төрнөө гэж гардаг шүү дээ. Юу нэг хийдүүн намдаа самбати чамай чэндэн хийе боёо чэмбуй тэмбэ цава сусу тарвалаасэ тэр лавас юм юм нэшэ хэзэн дуу тэн намдаа самби чангуул нэжон гэ самби чангуул нэжон самбасэ мэ вэ чоо жи дроба юм тэн дэн нэг там нэн дот тоо гозэ дүпэн жо тэн дэ сэдэ онэ чэхэ чуу сэя тэ чима бодо сам номадан тэн дэ хэн чуу ам рэ сэя бо о тэн дэ дүү За тэгээд эрдэмөхний суур номон дээр бас гардаг шүү дээ гэж асар ариун санаа түгээр татагдаад дөрөвдүгээр за тэгээд мэдэмсэр санамсар тэргүүднэр нөгөө суртгаал за баримтэд баримтэд суралцах хэрэгтэй анхаарал авлага хийх хэрэгтэй гэж гарч байгаа. За энэ асар ариун сэтгэлээр татагдах гэдэг нь энэ орчлонгоос үсэх сэтгэлийг л хэлээд байгаа юм шүү. Тэгэхээр бидний хувьд хэм бол ном хийн энэ орчлонгоос сэтгэлсэн гэтлгүй болно гэж тэгж байгаа бол орчлонгоос үсэх сэтгэлийг эхлээд нь төрүүлэх хэрэгтэй. За энэ орчлонд ингээд шуунчсан энэ орчлон гой сайхан байгаад юм бодсон байгаа тохиолдолд бол энэ орчлонгоос гэтлсэн гэтлгүй олж чадахгүй учраас эхлээд нь орчлонгоос магад гарахгүй сэтгэлээ үсэх хэрэгтэй юм аа. Оо тэнэ хүүдэн энэ юм сарби тарбитэн сасиж навсан тэж гүмэн цомбач юм юм. За тийм байгаа учраас энэ хүчтэй хатуу магад гарах сэтгэл тонирхын хуурай газар мөн тул гээд нэгэн үзүрт буруу сорцыг бүтээх үү гэдгийг хичээхийг айдас тэтлэх тун. Тарва тобар лавас сун гин юмлэн чи тарва тоб гуулин тоо. Лавас сун гин юмлэн яваа нэжон гутан гуу. Нэжон гутан тэнэ чужум сун гуулиори. Анэ тэнгүзиг бом гуулиори. Омадиг бом гуу. Лавас сун гин юмлэн сэн. Тэлэ тэнэ тэн тарва тоб гуулиори сун гуулис. За тэгэхээр бид нар орчлонгоос гэтэлсэн гэтлгүүг олоход гурван суртгалыг гурван суртал гурван суртгалыг анхаар авлага хийх хэрэгтэй. Харин гурван суртгалыг юугаар өдөөгдөж за эсвэл юу суурьнд нь байж яаж амжилттай үр дүндээ хүргэх юм бэ гэх юм бол энэ орчлонгоос үүсэх сэтгэл гээчийг л суурьнд нь бүтээх хэрэгтэй. За орчлонгоос үүсэх сэтгэл суурьнд нь байгаад тэгээд гурван суртгал буюу за сахил санаар сахих диам буюу бистгал хийх хоосон чанар болсон бизэг оюун нэр гэдэг бодож бистгал. За энэ гурван суртгалыг ёсчлон хийжээж энэ зовлон төрчлөнөөс гитэлж чадах юм аа. Корвалетан тарва тоба энэ тэгвэн мэн би. Тэвэн жангын амсаа юм. Тат зам майга. Анаа я санжиги гомбон тоба на тайм сүмжин тамжиг гэдэг.
За дараа нь төрөх үхэх зөөрдийг гурван лагшингийн мөр төрөх боловсруулагч дадлыг даруй дөрвөн төрүүлэн адистэдлээ гэж. За энэ төрөх үхэх зөөрдийн гурван лагшингийн мөр төрөх тэргүүтэй бол нууц тарины ёсны үүсгэлийн зэргийн тухай гарч байна. За ингээд эннээс хойш жоохон төргөн төргөн хийлээ явчих. Газар надад хийг энэ газ тамар гээв. Тамар гээв. Тамар бодос. Явь хүн юм бүү. Тийрэнг гэж хэлсэн. За энэ үйс дээр бол юу гэж гарч ийнэ гэхэлэр иглийн одоо нөгөө өөхөх төрөх зөвд гурвыг тий. За энэ нөгөө төрөх өөхөх зөвд гурвыг бурханы гурван лагшингийн одоо мөн чанарт хүргэх урвуулах анхаар авлагыг үл ярьж байгаа юм аа. Зурм гин ням зурм гин тэмэнжи гин тэрэм монд нэг гон татс мөр юм бас. Минжи минжи гин тэрэм монд сон зурм гин тэр гэт минжи гин. За энэ хөө одоо үсгэлийн зэргийг өмнө нь ингээд сайн бичлэгэд ингээд адуулсан юм бол ингээд төгсгэлийн зэргийг одоо өөртөө боловсруулж чаддаг. Мөн я татан ди зорм сумда. Мөн зөв эмантэн би гайд мөн жирава. Юмэн хакуин ди шарва синьер мөн сүйс. За дараа нь төгсгэлийн зэргийг үзүүлсэн мөр нь юу вэ гэхээр хи сэтгэл төвд хайлах дөрвөн баясгалан дөрвөн хоосны цэнгүү ил байдал үзлийн лагшин ямагтад өргөдөхэд айдс тэтгэлгтэн. Гарын санан ад уцалон тэлэн. Цалон тэлэн ямсул нямвал тэнэ. Нямлен латэнэ лахва лувур вигэдэнэ лунсум цама гао дишэн дэ чавэ лунсум уни тунши цори мо дюрэм на бэй осэсэ тиигэ бэй гэ осэ тала дишэн дэ чавэ лунсум дэ тиигэ хёмар дэ лунг тэнэ тэнэ санги гу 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 данги тэ гэнэсэ атэнэс. За энэ үйс дээр бид нар хи судал тусал гэд. За энэ гурвын анхаарал авалгыг хийнэ гэж энэ очир төлөвний номон дээр төгсгэлийн зэргүүдээр бол гарч байна. За энэ хий судал тусал гурвын анхаарал авалгыг хийгээд нөгөө бүхэл ирэх үед гэх юм уу аль эсвэл бидний одоо энэ бүдүүн баг сэтгэл бие тэргүүдээ бүгд урагдсан байхгүй болоод за нөгөө машид нарийн гигэн гэрэл гэж ярьдаг. За ингээд тэр гараад тэр гарч ирэх үеийг бол тэр бүлгэрийн гигэн гэрэл буюу бэ гоцл гэж хэлээд байгаа. За ингээд тэр машинарын гигэн гэрэл маань өөрөө юм оюун ухаан учраас түүний унаа болсон хий байдаг. За тэр машинарын гигэн гэрэл маань өөрөө оюун ухаан учраас түүний унаа болсон хий байх нь л дээ. За тэр хий бислгаад бурхны юм лагшин болгож бислгэж байгаа энэ байдлыг болонгод тэр илбин бий гэж ярьдаг. За иймэрхүү сонийг зүг гэж дутард үүдээ. За тэр илбин бийг одоо бий болгож бислгсэн тэр бол юуны үг шалтгаан болохгүй гэхэлэр уурхны дүрсэл лагшингийн үгийг одоо бүтээж байгаа байдал юм аа. Ноо зүг чи хэмээн юм юм мэрэн ярьж байгаа нэл үг том юм. Жарва шинжилгээ гэдэг та тонги өсөй. Нөгөө хиллар яг юу гэдэг юм. Лар яг нэмбэр яг юм. Анди хэндэн чүүг юмсан диниг он юмсан дутон ду тахва тон. Тэ тонги юмсан сайхдэ. За нийлэн байдал үзлийн лагшинг ямагт дурахыг адс дидлээ гэд. За түрүү тэр машинарын гигэн гэрлээ илбийн одоо бигч өвлгэрийн гигэн гэрэл гэсэн тэ. За тэр гигэн гэрлэр буюу тэр машид нарын сэтгэлээр оюун биелгээр хоосон чанарыг одоо бислгэж бодоод эхлэх нь байна. За ингээд хоосон чанарыг бислгэж бодоод үр дүнд хүрэх буюу тэр машинарын гигэн гэрлэр хоосон чанарыг ингээд онохоор утгын гигэн гэрэл болоод явждаг. Зум зихима бүрэлд сума бэнзэмэг нампо чума цама баан тэс үндэгэн мас. За ингээд тэр хоосон чанарыг онсон тэр тохиолдол бол нөгөө баригч баригдагч эсвэл баригдхуун баригч гэдэг юм би нэг барьсан онсон иймэрхүү нэр томьёо үзэл санаа бүгд уусаад алга болно гэв. Тэн дээр юм байх юм тооны уснел уу тонгилама та нэдон гэ намаа тшаав юм гэ. За энэ бол одоо магад утхын зам мөр үлэн зам мөр юм.
нэдон гэлмэ тэрэс а за энэ бол то бид нэр магад утхын лам багш маань юм ой та нэдон гэлмэ радиола тэс он тэнэ чаа цэг омар гал шиг омар цоян хорон дэс он до дэваян хорон ано юу та тэр бас за иймэрхүү байдлаар өөрөө сэтгэл үнсэн тэр магад утхын буюу жинхэнэ багшиг сэтгэл үнсэндээ төрүүлчих юм бол бид нар мөргөл үлдэх одоо өөр бусдаар а буюу хураагаад явуудах шаардлагагүй болоод дотоод тэр чинь өөрөө өөрөө буйныг хураагаад байж ах юм боломж нэгдтгэ гэв. Ноо нэдон гэнама ранжуна я тяала та чандон гэнама ангур дүшин нама тусгиж юм чам өөрөөс. Тэгэхээр магад утх юм буюу тэр дотоод юм багш өөрт төрсэн тохиолдолд сайнны байдлаар бид нар буян одоо шамдаад ингээ хураагаад явах шаардлагагүй өөрөө хураагаад эхэлж дээ. А харин энэ дотоодын магад утх юм буюу дотоодын багшийг төрөөгүй байгаа цогтол бид нар энэ гадны лам багш дээцгээ ингээ шүтэж энэ үүс эрдэм чадлыг ингээ хүртэж явах хэрэгтэй болоо гэж байна. Гадны дэжэн жанны ламанас дэтон юм нэсэ ди код чаарны дэжэн онс дэтонсэ хакотон ди ко амазон гэсэн. Тэгэхээр бид нар уншлаг номон дээр зөндөө гардаг их амгалангийн агаараас гэдэг юм уу аль эсвэл их амгалангийн онсон билег билгүүч гэдэг юм уу иймэрхүү нэр томьёонууд яваад байгаа. Эдгээр чинь явж явж сайн бидний яриад байгаа магад утхын нөгөө дотоодын багшаал хилээд байгаа юм шүү дээ. Тэрваас дэшин шууд монд надаа намын санс юм чи дүшинг юм уу юм. За хоёр төгтгэрийг засрал хорогдож барагдах их амгалан номын лагшингийн төв өөрийн хийгээд багшийн 3 нууцныг нэ зөксөлхийг айдс дэдлэх дүн. Оо тэнэ тонд өсөй тонд тэнэ жимби тэнэ юмни пашаа дансэн зон. Дэн санди ю коммантон. Санди коммантон бэ? Энэ жангия юмга юм дэнэ мэсэн сон мочи шам. Тэ дэн сүрэ. Уржэ шанг коммант ю топшон сэ атэрэ. За энэ үгс дээр нөгөө утгын гэгэн гэрэл болох хүртэл ярьсан тийм. За тэрхүү утгын гэгэн гэрлэлээр хоёр төвдгөр бүүнэс бас мэдгэтгүүний хоёр төвдгэрийг хоцроолгүй бүгдийг нь заран зохиогоод за өөрөө хийгээд багшийн 3 нуус нэгнээ зохисхыг гэдэг нь тэр нисвас мен хоёр төвдгэрийг үнсээр нь ингээд дарчгаар өөрөө ингээд бие хий сэтгэл багшийн лагсан зэрлэг таалбаруу нэг мөн чанартай ингээд болж байгаа. За энэ утга юм аа. Тэгээд бид нар номон дээр очир дээрийн утгыг буюу очир дээрийн утгыг олох болтгой гэж шилээд идэх чинь л энэ юм шүү дээ. Гон та нитон юм аа. Жихид яг чогё юм юм хийсэн аа. За энэ дээр нэг тийм айх дэрэг дэлгэр тайлбарлаад бах тийм боломж төгсөл байна уу гэж сайн мэдэхгүй байна. За энэ маань өөрөө нос термин ном байгаад байгаа учраас тэр юм. Дон чаашээ подний дөрний зүг хажи пүйс тэмий чинь юм аа. За ингээм товчлоос бод утгыг олох хүртэл зүрхний төлөө тагцлуу ажирад хүүний энерги эцэг адил нэгүсэнгүүгээр адис тэтлэг тун лам багш минь болохоо за энэ үйс дээр одоо энэ товчлоос гараад байгаа утгууд ер нь л хураах юм бол юу гэж байгаа юм бэ гэхээр яг одооноос ахуулаад төгсгэй ирсэн бурхны утгыг олох хүртэл одоо зүрхний тойлтон дээр оршоод эцэг их мэд одоо нэг үсэн үгээр адис тэтлэх тун гэсэн утга юм аа. За бид нар ингээд лам багш минь болгоо гэдэг энэ одоо болгоолыг ерөнхий эхнээс нь дуустал бүрэн явчлаа шүү. За энэ гоонлоо дичин юм уу? Хөдлөн хүмүүс нэг цохосон байх шүү. За энэ дээр одоо ямар ёс заншил байна вэ гэхээр? Тэр ямар судамжил байдаг вэ гэхээр багшинд мөр мөрөөр юм ч юм уу шүлэг шүлгээр юм ч юм уу хөтлөөд шавин сонсоод за энэ дээр нөгөө гарч байгаа утгыг энэ шууд давхар ингээд тодорхой хэмжээнд ингээд бислгаад уншаад за ингээд явдаг юмс байдгаг. За бидний хувьд юм бол тэгээд тиймэрхүү байдлаар хөтлөх цаг хугацааны боломж байхгүй.
За ингээд нөө аттитин гэдэг харьцагч хаан тайлбарыг нь маргааш өргөжлүүлээ. Тан тирадан гоор байо. Тандан гандууди түнд цард дэд та таан чиг тун хэн нэг мал яхо юу та. Танд чиг өрсөн. За ингээд энэ тунгаа гадаасны дараа саяныхан явсан айдантай буюу аялгаа оруулаад ингээд бүгээр нэг удаа хамт оншуулах сайн байна. Он гарын сама моолам явдэ. Тэтэс чилап чабар юмс. Тэр бид нэр одоо утгыг нь тодорхой хэмжээнд бодоод за ингээд айтаа ингээ унших юм бол тодорхой хэмжээний айдас дэдийг хүртнэ гэж. Гон одоо тун жигяд сант дүтэн дэд нь том жин чөлөө юм шиг. Тэгээд аюугаа тарина ингээд уншсныхаа дараагаар одоо тунга барьж дуусаад гэх үү те. Дууснаа дараа энэ айтантаа уншараа гэж. Тацга рэрэрэрэ тун нэг дүү Тэгэхээр нэг нэг мөрөөр нь тус тусад нь салгаж ингээ уншилгүйгээр сайхан ая оруулаад өнөр нь ихнээс нь тусдал нэг нь уншиж яг. За нэг нь одоо бид бүгдөө гитлэхгүйг чухал шилж байгаа хүмүүс учраас идэх хоол маань жоохон оройдохт бол их гайгүй үстэй зүгээр үстэй гэх. Mane vet me homa homa ye o re re le le ya ma so ha homa ye o re re le le ya ma so ha homa ye o re re le le ya ma so ha homa ka ka ga ka ga ja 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 nya da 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 ta na da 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 ta na Papa Baba Maya Radava Shagya Sagacha Soha Makaka Gakanga Jajajan Tata Tatana Tata Tatana Papa Baba Maya Radava Shagya Sagacha Soha Makaka Gakanga Jajajan Tata Tatana Tata Tatana Papa Baba Maya Radava Shagya Sagacha Soha Om Yedarma Hido Brabava Hidon Deka Dada Vado Hayava Dada Dikandha Yonirodha Yava Vade Maha Sharmanaya Soha Om Yedarma Hido Brabava Hidon Deka Dada Vado Hayava Dada Dikandha Yonirodha Yava Vade Maha Sharmanaya Soha Om Yedarma Hido Brabava Hidon Deka Dada Vado Hayava Dada Dikandha Yonirodha Yava Vade Maha Sharmanaya Soha Amai bema sadva samaya manu balaya bema sadva jirava deka jiru me bava sadva gaya me bava sadva gaya me bava ngandura da me bava sarva sidhya me jaya jatrava karma siddha siddham shriyam guru homa ha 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 ho bhagavana sarva dada gada bema mame sime bava maha samaya sadva yanga yam bema sadva Улаан намны 63 дугаар утсан юм. Jamaya kinga ya jamaya kinga jamaya kinga no sanke Ningyane solaya vaya devya soya
Thank you.
Some way
Thank you.
хийгээд эцэг их 6 зүйл амжсан. Дарив орчлонгийн далгаас гитлэн сойрох, үндгийн хийгээд агуу их бодтлыг өдгөө үндсэн төрүүлэн зохио. Эхлэл үгөөгөө сураасан үйл хийгээд мисван сүдийг энерхийн хураар дарив арилгын зохиогоод таалал энерлийн мөчийн бий хийгээд хамаг амтны ихчингийн мөрний татан сойрхо. Амин даваа хийгээд авлаг шуруа нарыг аль бүхий насандаа буйны садан барилдан зохиогоод эндөрөггүй сайн бүрийг үзүүлэн
даруй түргэн бурхны орн төрүүлэн сойрхоо. Хошигоо 71. Миний бүхний гуур уул язгуурын мигууртай шингэснээр нь болж, ичлэн бүх мотор уул язгуурын мотортай шингэснээр хоёр боллоо хэмээн сэтгэснээр нэг нь мигуур хоёр мотор эхний үсгчэд хэмээн тангарахтан тоглом бослоо хэмээн цэлгэж үлэм жамгшлийн төрүүлнэ. Гэва дэйон юрдуан тагэн тугчэн чэнбон ромгэрэн дэйон ровон чэгэн малэба. Hey, Salagwe Bora Shogoya Janjoa Semchoa Rimboanchi Magi Bandamagi Guranjiga Gewa Nyamba Mebaraya Honi Gondoi Pelwar Shog Mungsung Ota Eredwyd Mini Uri Higi Toshwui Olum Burhad Uur Buskin Gurgun Cagt Huraasan Uriin Zubayas Ulgeerin Bүтэж Ошхоос Хоосон Buyum Buchner Uriin Zubayas Ulgeerin Bүтэж Ошхоос Хоосон Mini Bi Өөрийн зүгээс үнхээрийн бүтэж ашихоос хоосон жанрасыг бурхны дээдлэх утгад түрээд өөрийн зүгээс үнхээрийн бүтэж ашихоос хоосон хамаг амтныг өөрийн зүгээс үнхээрийн бүтэж ашихоос хоосон тэр бүтэгт өөрийн зүгээс үнхээрийн бүтэж ашихоос хоосон гагц миний бие хөтлөх болт байна. Улаан номны 323 Jigden kamdra pende malu baya kanla chungwa sambla ngishe nura gare tsume dintsanga gyatsola tsulwa devso dokshe londruwa shogaya dongne dintse sondo chungbe lam chujra salze ganche dintre gonga changna pime dintsanga gyatsola tsulwa devso shido londruwa shogaya их багшийн түргэн залрах сойрхол дамын дэн баян гэлсэн нэран цогоё лосонгай гэлва явсэн гэмбран жаарам жаман шингэн гэвэлэмэлэн бэ тендрой мен бон дровэн гэлэгэн цоло ёнсон цогмэн томдэнгэрэн бонче шэдэнган дровэн зэнчэнган бэлва лаая намьянгэн мишмо сэбэ гэлчанчэ сэмэн Tambayan tebe muraya la bra she bra she dra ngire phanga ngon dang chok sama ge chen che la dang ya se nam ge to ge la bo che a le me a tin be a ya to la sarve zo khal sang dol che ba do nyur she sho урагшаага 223 Омахо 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 Итэ ундаа гэрдэнсээр чимэглэгдсэн уужим сав доторх амгланд бэлгүүний аршаан байна хэмээн санаад өөр энэ зүрхний хүрдэнд бүтээсэн жанрасыг бурхан дүрмөнө. Ингээд хоол идэх ун дуугүйд гурван эрдний хуулгаан жанрасыг бурхан өргөл тахлын аршааны бүртэн амглан гэдэлж байна хэмээн санаа. Жанрасыг бурханаас гэрэл татарсанаар өөрийн бүхий л биеийг дүрмнэ. Цинкер номны 74
Яруу үзэгдэл авай мэдэл гурван язгуурын тэнгэр арвис номын шашингийн агаар лагшин хийгээд бэлэг бэлгүүн хусан цэнгээ хуужим хүнзгийн нүсэг хийгүүзрийн анхааран авлагад ялгал үгүй таалын тусалд нэгэн амтанд орших болтугай. Сайхан олцгоорой. Дараагийн туу 14 цагаас эхлэнэ.